За guys, цагаан сарын шинэ нэгэнд би яг ямар бэлэг авсан бэ гэлээ одоо хамтдаа харцгаая guys. За мэдээж guys, алдарт оймс бэлгэнд авсан байгаа. Энэ угаасаа цагаан сар болгоноор угаасаа уламжлалт сар тий. Хүн болгонд ер нь бол бэлэг өгдөг тий. За юм цагаан оймс юм. Янз зузаан. За өөр ийм гоё. Бруклин гэдэг одоо ийм цамц авсан байна guys. Янз. Удахгүй өмсч харуулна guys. За тэгээд ийм гоё гэрийн өмд авсан байна guys бэлгэнд тий. Сайхан өмд цамц оймстой бүр ингэ хөвгтэй болчихлоо шүү дээ. Тэгээд guys мөнгө авсан мэдээж энэ дээр бас 20 мянган төгрөг авсан guys. За дахиад бас 20 мянган төгрөг ингээ нийлээд 40 мянган төгрөг болж шүү дээ. За ингээс 10 мянган төгрөг авсан. Нийлээд 50 мянган төгрөг. За guys одоо идэх юм орж ирж байна да. Энэ чоко гэх юм юм байна. Guys. Одоо идэх тий. Одоо идэх задлаад идэх guys. Шууд амтын шалгана гэдэг лээ. Юуны тулд бас амттан хоолны хүнэт идэг үлээ те guys. Вау. Гоё амттай юм байна. Аюу том гэдэг юм байна. За. За guys, ийм гоё чипс авсан байна. Би яаж бүр чипс амар дуртай guys. Задлаад хамтаа идэж үзцгээе. Вау. Өөр авсаархан жижигэн чипс юм guys. Яг цэвэр төмс гоё давс амтдаг юм бас. За бас сор ундаа guys. Бас удаан хараагүй ундаа байна. Хамт давуулж үзцгээе. Бас амт чанар нь бас ямар хуу байна те. Олон жимст. Nice. За. Сүүлчийн бэлэг. Golden гоё. Нөө алтар бас нэлээд рекламтад байдаг гоё шоколад байна guys. Идэж үзцгээе. Вау. Савлгаа маавлгаанаас яг яадаг юм бэ guys те. Өөдөөс баг ярьж штэ. Алт юм уу хайшин те. Сүртэй онгоод юм байна guys. Бас жоон хайцчихъя guys. Тэг зүгээр хэдүүлээ шууд хазаад идэ. Аюу гоё самартай. Аманд ороод хайцсан. Энэ бол гоё шалаад байна. За өнөөдөр буюу яг шинэ нэгэнд нэг иймэрхүү бэлэг авлаа guys. Одоо хэдүүлээ маргааш яг шинийн хоёронд те яг ямархуу бэлэг авах нь уу бас тэгээд яг энэний ардаас ингээд залгаад оруулна guys. За тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. За шинийн хоёронд айл эсэд би яг юу цуглуулсан бэ те. Одоо хамтдаа харцгаая guys. За ийм хөөрхөн набор авсан байна. Намайг одоо эмэгтэй хүн л гэж бодсон юм аа. Тэ. За яг. За тэгээ алдарт оймс авсан guys. Энэ удаа зузаан гоё ноос оймс авсан байгаа. Тэ. XXL. За өшөө. Ийм гоё шампунь авсан байна guys. Юу нү энэ чинь? Aloe vera гэнэ гоё. Орс шампунь юм шиг байна guys. За тэгэд өөр юу авсан гэж guys түр үлээж байгаа би харуулъя зэ. Хогийн сав. Хогийн сав авсан байна. Бэлгэн ч guys. Ухаалаг энэ товчтой энэ дээрээ дараал хаалган нэ чинь гэсэн үг. Хогийн савныхаа. Тэгээ энэ чинь ингээд наа чинь ханд наа чинь. Өлгөөс наа чинь гэсэн үг. Тийм гоё хогийн сав авсан байна. За, тэгээ өнөөдөр болон өчигдөр нэг иймэрхүү бэлэг авлаа. Одоо ингээ ер нь бол айл маань дууссан, тий. За, тэгээ манайхаас subscribe хийгээг бол subscribe хийгээрэй, тий. Одоо ер нь бол байнга гоё YouTube дээр идэвхтэй байж гоё гоё бичлэг оруулах болно. Тэгээ subscribe хийгээг бол subscribe хийгээд, like дараарай, guys. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя.